Сайн уу тэр суудалтай байна. Үхсээс сарын дараа. Сүүлийн удаа сонрыг минь мэлаж буй сүрт нэрт хамтлагийн дуу сонсоод Нирван дүрийг болохоор наар мэт орон дээр хөвтлээ. Тааз, хан, шал, таг дуугүй намайг ширтэн. Хөгжмийн их шиг гүдгэрлээ. Харамсах үгүй нүд амлаа. Хачин жаргалтай нүд нээлээ. Хайртай хүмүүсээ харлаа. Хамар ширхэн хоолоо цэнгэрлээ. Хар багын найз минь халуун байна гэж өглөн ундаа залгилэн нэмсэглэн бүхий сэтгэлээ өгсөн амраг минь бүрэнхий шинээр болцсон зогсон чамгүйгээр утахгүй гэсэн амьдрал нь надгүйгээр нар зүв иргэн өнөрлөлт гэжи минь ирээн даавуугаар дээлцэхэн асралт аав минь алдах зогсоод хэмжээ өгөн өнөө хөрөөний хан таац шалал нүдэн тасаг гашуудлах өнөөлөл ганц сарын утаа шнаа.